За та мань өөрийгөө танилцуулна. За нав бямсран гэдэг эсвэл талбарын бэлэн мөнгөний нэр гэдэг. За сайн бацхан уу. За намайг Алтай уу гэдэг. Би 21 оны 9 сараас СПБ-ийн ерхий нэгтангийн ажлыг хийж байна. Сайн бацхан уу. Намайг Утанчрал гэдэг. Эсвэл талбарын ажлын багчаа. Өдрийн мэнд. Нам Улимд очоо халан гэдэг. Эсвэл талбарын мөнгөний нэгтлангаар ажиллаж байна. Та хилд орохдоо юу гэж хилд орсон бэ? Зөв явбал зөөлн зөөлн замбуулан. Та хилд орохдоо юу гэж хилд орсон бэ? Санаа зов бол заяа зов. Та өөрийгөө юутай адилхан гэж боддог вэ? Бар. Мөр. Хулган. Та өглөөний цайнда юу уудаг вэ? Хараа. Хараа. Сингүүр. Сингүүр. Сингүр. Энэ арга хэмжээндээр хинтээ хамт бүжиглэмээр байна. За, хүний нөөцийн цалин хөдлөмөр хариуцсан захирал. 8 сар. Санхүү эрхлэгчийн захирал. Их бэлэг. Энэ арга хэмжээндээр хинтээ халз уумаар. Supply chain controller баярма. Их бэлэг. Та хилд орохдоо юу гэж хилд орсон бэ? Үннээр явбал хүр тэргээр тоолаг үтсэн. Та нуу цамрагтай юу? Бага. Хэд байгаа вэ? 4. Сүүлд хизээ уулдсан бэ? 6 хоногийн өмнө. Та нуу цамрагтай юу? Тий. Хэд байгаа вэ? 2. Сүүлд хизээ уулдсан бэ? За, 10 хоногийн өмнө. Хаашаа явсан? За, нэг уул руу л явж гарсан да. Ай юу нчээ хэвэлдэг гэсэн. Та хэл ахвал авч ирсэн үү? Оо авч ирсэн авч ирсэн жийл болгоно л авч байгаа. 20 жил авлаа. Та авилгал авч ирсэн үү? Авч ирсэн. Санхүүгийн газрын ажилтнуудаас сэтгэлдээ байнга бодож санаж явдаг хүн би юу? Бага. Ануу дэр. Таны бодлоор санхүүгийн газрын хамгийн спортлог нь хэн бэ? Хамгийн спортлог ихтэй чинь чийл. Хүрлсэх ерөнхийлөгч танаа хамаатан гэж үнэн үү? Үнэн. Тийм. Ямар хамаатан бэ? За, манай аавын дүүгийн хүүхэд. Багтаа ер нь ямар хүн хөөхтэй байсан бэ? Шаглахгүй л хөөхтэйсэн да. Төвшин баяр авраг танаа хамаатан гэж үнэн үү? Ямар хамаатан чи юм бэ? Үнэн. Манай ээжи уялын хөөхт. Юби комедигийн интрод та хоёр маш их адилхан шүү дээ, тий. Танаа хамаатан гэсэн ямар хамаатан чи юм бэ? Манай уялын хотл юм шиг гэдэг шүү дээ. Манай уялын хотл юм шиг гэдэг шүү дээ.